суралцсан байна. Өөрийнхөө гараар гар үсгээ суралцсан. За, энийг хүлээлгэж өглөө. За, Гуанжуд байхдаа бас зодсон гэнэ. Гуанжуд 24 онд 25 оны 10 сарын 29-нд Улаанбаатар хот Хан уул дүүрэгт ингэж хөлн тусгаалсаар зодсон байна. Энэ яргачин. За, энэ яргачин. За, энэ яргачин чинь бас өөрөө энэ хараа. Өчигдөр би ирээд оруулсан. Цагдаагийн ерөнхий газрын дарга Болд генералаа энэ золбингуудыг хэдий болтол өөгшүүлэх үү гэнэ. Хорхойтой араандаа намайг зууж ийн гэнэ. За, намайг яасан ч болно золбон заа яа. За, яг энэ занал хийлвэл энэ шүү дээ хараа. Занал хийлэл бол энэ шүү дээ. Эрүүгийн хуулийн 13-ын 5 занал хийлэх. Мөн үү? Эш бас нэг юм харуулчих. Энийг би ирээлээр оруулсан байгаа. Энэ бацаанд хурандаа хорхойтой араандаа зуугаад яах ч намайг хазах юм нохой шиг. Надад бас араа байна. Тэгэхдээ хорхойгүй. Миний шүд эрүүл. Би ч гэсэн хорхойтой араа чи намайг занал хийлж байгаа бол би эрүүл араа ямар байдгийг харуулнаа..